Голланд улсын Эндхаун хоттой хүрээд ирлээ. Ингээд гоё дуулж хурдал. Ямар гоё хот вэ? Амстердам энэнээс бүр гоё гэж байна. Тэгэхээр чи бүр алах нэ. За, ерөөсө битүү дугуйнд юм байна. Машин баг. За, ингээд явж штэ. Тэгээд дугуйлын зам нь бол өстө үнэхээр янзын хийцэн. Дууга их унд юм байна тэр хэмжээгээр. Нар их гоё гарсан байна. Гоё юм аа. Цэвэрхэн гэж ихтэй. Монголчууд одоо хэдэн монголчууд байна гэлээ? Энд дөө 4500-аад байгаа баха. 4500. За мандах дүү. Сайн уу? Тэрийг тосч явсан. Тий. Тэгээд ингээд явж байна. 10 хэдэн жил болсон гэлээ? 14 14 жил. Гэхдээ Монгол руу бол яваад идэг гэж байгаа юм тий. Одоо 6 сард явна. За очиод сар болоод юу их өдөө мөдөө явах уу? Хөдөөл явна да. Одоо хөдөөл явах гэж явж байгаа. Өдөө хаашаа явдгийг. Би уулахын бүсгэл гэж явна да. За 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 за. Монголд одоо хөдөөл гоё л доо сайхан. Аа сая Парис хотоос автобусан суугаад үндсэндээ нэг 8 цаг яваад Гол Голланд те. Голландын Эндхаун гэдэг хоттой хөрд ирлээ. Тий. Гоё юм аа. Эндхаун хотод ийм гоё заалан гарна. Энэ гэхдээ доод хүлээлгийн заал хоёр давхар заал нь байгаа гэж байна. Энэ гоё юм байна. Гоё шүү. Голланд улсын Эндхаун хотын төвөөр л явж байна да. Ийм гоё сүм байт юм байна. Цаг агаар янзын гоё байна. Чи шашин шүтлэг ямар Иесус үү? Ер нь тийм Есүс католик. Католик. Оо хин сүмэнд сүмд нь ороод ирлээ сая гадаа бичээд ирсэн сүмээ. Кинон дээр гардаг сүм байна да. А? Янзын сүм байна да. Оо энэ гэрэл мэрэл нь ямар гоё. Яа энэ кино зураг мураг авал аа. Тасархаа харагдах шүү дээ. Гой сэрүүхэн байт юм те. Зум мөн бол аюу гой сэрүүхэн. 1913 онд баригдсан байсан. 1913 онд баригдсан байсан. Бүр дээр үехгүй. 1800 онод баригдаад. Нөгөө нь хүмүүс чөлөөтэй орж ирэл сандал дээр сууж байгаа л сайхан залбираал те. Залбираал тий. Зөө зөө. Сайн байцгаана уу? Голланд Энтхау Энтхаун Тий. хотод ирсэн. Өнөөдөр амраад маргааш кино маань гарна. Тэгээ бас хоттой танилцсан явж байна. Ийм гоё сүм байд юм. Энэ бол ингээд төлбөр мөнгө төгрөг авахгүйгээр ингээд чөлөөтэй орж гараад хүмүүс нь залбираа үлдээд явж ид болдог юм сүм байна. Тэр дээш харал та. Бороо ороод байна. Нэг зогсоол, нэг болоол. Нидерландын Эндхаун хотоос Германы Дүсселдорф руу ирж байна. Энэ бараг Дүсселдорф мөн юм шиг байна. Тэгээ автобусаар 2 цаг татгаал тий. 2 цаг тий. Мотоцикл аялал болоод байна шүү дээ. Nice. Герман улсын Дүсселдорф гэдэг хотод манай Монгол хүмүүс ийм гоё газар ажиллуулж байна да. Энд ч нэг гоё театртай, энд ч монголчуудын шинэ жил болдог гэж байна. Ийм гоё орчин тараа. Шинэ жил хийх нь шүү дээ. Хоёр талаас бичээл гайхшраал те. Энд чи одоо ястаа гой гой жүжгүүд те. Моно театр гэдэг штэ. Ингээд юмаа захиалж уугаал гой таашаалтай жүжигээ үзээл. Ийм гой театр монголчууд ажиллуулж байна да. Герман улсын Дүссельдорф гэдэг хотод Монголд нэг ийм юмтай болчихсон. Гэ чөлөөтэй. Киногоо амжилттай гаргацсан, ингээд бид after party хийж байна. За, орил гайгүй ёо. Галтгоон, галтгоонд гоё. Манай өнөөдрийн шоу менежер ах. Тэ. Баата ахтайгаа сайхан танилцаа явж байна. Галтгооны яана гинэ ахаа. Гоё ийшээ. Аа, Та за. ийшээ гоё бичлэг хий. Бичлэг хийчих зүгээр зүгээр өстэй тий. Хол шүү. Сайн байцгаана уу? Эндээс ингээ заал маалаа хинжээдэг баг. Гараа Аа, бэлгцэн дээр. Сүүс байсан олсон. Оо. Гой дотор заал руугаа сууя л да. Энд ч нэ суучих юм уу? Болно шүү. Яг уу. Аа, хоол ичээ дараад нь тийч сууя тий. Сууд энэ ч Герман пиво дотор зааландаа шимээ. Би нараа ингээд жүжигээ үзэж дуусаад ийшээ энэ заал руу ингээд гой хоол ундаа идэж жүжигийн талаар ярилцдаг гэж шít. Өө, тэр тааз мааз нь гой модон. Ямар гой харагдтий. Энд ингээд тамхи мамхи ядтаад бас хоорондоо ярилцаад байдаг гэж шүү. За, тамхины өрөөний цонх яадаг гинэ ориглоо. Ингээ агаар салхи оруулчих юм уу? Ингээ автомат. Өө, ямар урт юм бэ чи? А, ингээ дээшгээ бүр ингээ ханлууга, үгүй, ханлуугааг нь тааз руугаа явчих тийм ээ. Ингээд сайхан агаар орчих юм шүү дээ. Нэгээл